болсон хайрын анхны дурвас бэхэн өсөж бүтгэсэн ширээний ард сэлсэн уг бүхэн түүхэж чиний тухай бодоо хайрын дуу болж шигэлэн ордоцсон хаваа сөргөлийн халыг хааж уян болсон дуугаа ангааран дуудсан бэйбэнэ түшин далдгунга мартацгааж нэг ангийн хүүхдөө тоотой хаврыг үтлээ онцагийг хамт туусан ангийн хүүхдөө онцаг хамт лээсэн ангийн хүүхдөө таахтаж гүйсэн уйдгийн найзуудмээ насан туршаа нэг ангийнхаа онцагийг хамт туусан ангийн хүүхдөө онцаг хамт лээсэн ангийн хүүхдөө таахтаж гүйсэн уйдгийн найзуудмээ насан туршаа нэг ангийнхаа дурсамж зургаан татуулхан сэтгэл минь уймран догдож өгсөх өдрийн мөчн нарвэн хөлчин хонсон маргааш бидний хүнгийн бас вайвын өдөр миний мэдх ангийнхан шинэ мэдэх найзлоо онцагийг хамт туусан ангийн хүүхдөө онцаг хамт лээсэн ангийн хүүхдөө таахтаж гүйсэн уйдгийн найзуудмээ насан туршаа нэг ангийнхаа хатан тунгалаг орхныхон хөвөөнд хүннүү гүрний лууд хотоос эхлэлтэй 40 нийслэлийн төрөн дээр их эзэн Чингис хааны эхлэн өгөөд гүйг мөн хааны үед Улаанбаатарчин дэлхийд суу алдран түгсэн эртний их нийслэлдээ Автай сайн хааны гэрийн бүрэн дан багтаж өндөр гигэн зан базрын мэлмиг ийсэн хүндийд халахын эрдэн зуухидийнхэн авшиг буйнд даатгагдсан нутагт аз өрөөлөөр учирсан билээ бид. Хүүхэд насны минь гэгэн томоогүй бүхэн энэ л нутагт үлдсэн билээ. Насан туршийн анд нөхөрлөл энэ л нутагт эхэлсэн билээ. 1987 онд Өвөрхангай аймгийн Хар хорин сумын ерөнхий боловсролын орхон цогцлбор сургуулийн 30 дахь удаагийн эсэлдээр 1-р ангид орж довчмаа, хорлоо, дэнсмаа багш нараар эрдмийн хөтчөө хийлгэж одоо бид даруй 38 жилийг ардаан үджээ. Өнөөдөр бид
3 дахь удаагийн тэгш шойгоор эргэн учирч байна. Хорвоо ертөнцийг таньж амжаагүй, хонгор жаахан наснаасаа холдос салахгүй нөхрөлсөн ховорхон заяасан найзууд минь. Эргэх хорвоогийн өдрүүд ирэнтэй бараантай өнгөрсөн ч гар гараасаа хизээч тавиагүй ганган насны нөхөрлөл минь. Зүс гундаж үс бууралцсан ч зүггүй охид хүүгүүд хിവэрэл байдаг зүрхний хідэн найзууд минь. Зүудний ертөнцийн эзэд минь. Нартад нэг нэгнээ үгүйлэх насан туршийн үерхэл минь. Надаар чамаар үргэлж дутах нандан сайхан андууд минь. уулзахгүй удвал бисээ сандаг уул шиг сайхан нөхөд гэж байдаг нариган хөгжөөнтэй хаяа уулзхаа нартын амьдрал уужимхан болдог нариган хөгжөөнтэй хаяа уулзхаа нартын амьдрал уужимхан болдог. Чимшиг оюутан билээми сүүчи ханхны баярминдо сахандах өнгийн доёмода эргээд ууцах хэтгэдиндо сэтгидин доёмда нэтэсбин достабич Гэнгийн андууд минь баяртай хамтаалан дандаа үргэлж ингэж өөдрөг өнгөлөг цавлаг шавхаалаг сайхан явах болтугай гэж та бүхэндээ хүсэн өрөө. Тэгээ Монгол ардын дуу гарын 10 хороо гэдэг дуугаар л за яах бүгдээрээ мэднэ шүү дээ. Тийм ээ. Ардын дуу нарай дээр байна одоо. Харини нараван хороне За би Өвөрангай аймгийн Хаарууран сумын
1-р 10 жил доогоор 35 жилийнхаа хог хийж гин. Урдных нь 25 жилийн хогоо хийсэн. Тэгээ сайхан хамт олонтойгоо ингээл 30 жилийнхаа хог л тэмдэглэл явж гин. Сайхан байна, сэтгэл өндөр байна. Тэгээд ангийн хамт олондоо баярлсан талархснаа илэрхийлье. Ангийн багш Дэнсмаа багшлаа. Манай багш орос хэлний багш. Тэгээд ийм сайхан уралдалт болоод зохион байгуулалт бүгдийн зохион байгуулж байгаа хамт олондоо бүгдээнд нь эрүүлийн сайхан бүхнийг хүсье өрөөё. 8 төгсөлтийн 30 жилийн хог хийж ин бидэд. Ер нь охтууд 20 гарна л байсан. Хөвгүүд их цөөхөн байсан юм аа. 7 молоо ойлоо. 22 охинтой. 22 охинтой 7 банд 8 банд 6 бандтай байсан. Бандар их цөөхөн байсан юм уу? Хөвгүүд одоо 6 бандтай. Тэгэл сагсны тэмцээн бол нөгөө 6-аар орно. Чадсан ч орно, чадаагүй ч орно. Өдөөлийн тэмцээн болно. Тэр талаараа тэгэл сонголтгүй шүү дээ. Тэгэл бүгд тэгэл чадахгүй шээсэн чадгаас өргөхгүй. Тэгэл бүгд чадна. Ангийнхандаа андаж өнөөдөр ингээд бүгдөө цуглаад нэг хүүхэд ахгүй насаад урсаад багштайгаа ингээд бөөнөрөө байж байгаа. Үнэхээр аз жаргалтай байна. Яг л нэг 10 жилдээ очисон юм шиг. Тэгэл амьдралд нас жаргал хамгийн сайн хүнийг өсөөр өйдөө. Ангийнхандаа хандаж гэдэг одоо сайхан байна. Бүгдээрэнд нь эрүүл сайн сайхныг хүсье. Баярлалаа. Энд турмаа ижээ явах юм уу? Ангийн уулзалтан дээрсэн ч одоо хоёлаа хатан урам мөнгө урам хийгээл буцах юм шиг байна шүү дээ. Хурмаа мэдсэн биш. За 30 жил болсон гэхэд бид хэд ерөөсөө нөгөө л хүүхэд байгахын дүр төрх нь хിവэрэл байна, инээж байгаа, ярьж байгаа үйлдэл нь бүгд хിവэр юм байна. Тэгээд хамгийн дурсамжтай юу гэвэл маань сувг ухдаг байсан. Одоо сувг ухаад хавар тариалт эхлэхээс өмнө усаа урсгадаг хүүхдүүд сувг зүүдэг. Хөвгүүд дээр юу яадаг 8% ирэл ингээд бол шин хувинтай гэрээсээ авчирдаг. Нөгөөдөгтөө шороо ээж хөвгүүд дээш нь чирэл октод ор нь хүрстэж өгөөл тэгэл сувг ухдаг байсан. Тэгээд ангийнхандаа ирээдүйн ажил хөдөлмөрд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Эрүүлийн сайн сайхан бүхнийг хүсье. Эргээд ингээд уулзахад ерөөсөө л хүүхэд хിവэрээ хүүхэд насандаа эргэж очиндоо их баяртай байна. Тэгээ нуулзалтыг зохион байгуулагч нартаа маш их баярлалаа. Сайн сайхан бүхнийг хүсье. 1997 онд би улсын багшийн их сургуулийн хятад хэлний ангийг багш орчуулагчаар төгссөн. Хятадаар найзуудаа мэдтгээ төвшүүлье. Жуни туншэмэн даажахаа Ангийнхантайгаа ингээд уулзаад их гоё юм гэсэн яг ер нь ингээд харахаар бид нарыг одоо хөшөрцөн юм шиг одоо төвчөрчлөө баг пассер сонголт юу болчихлоо гэдэг. Тэгсэн яг ангийнхантайгаа ингээд уулзахаар эднэс ерөөс их яг хിവэрэл гон шиг санагдаад байдیں۔ Санагдаж байна. Тэгээд ангийнхантайгаа уулзаад их гоё байна. Ингээд зохион байгуулж байгаастай их баярлалаа бүгдээрээ. Хүрээ дээрээч сайхан сэтгэлээ өртлөөд хүрээ дээрээч гэсэн. Тэгээ энэ ТБ-нэдтэй маш их баярлж байна. Тэгээд ер нь бага юм яг хിവэрээ бүгдээрээ л адилхан санагдаж байна. Манай ингээ үнэхээр 7хан банд байсан. Волейболын багч бүрдэхгүй. Тэгээ нөгөөх нь акт аав, чөлөө аав, таслан тэгэхээр босоод ирсэн. Ямар санда нэг цагийн багш орж ирээд хичээл заах гээд танаа ингээ хөгжиж байгаа мó гэж бүр босгож ирсэн. Ийм тэндээс бид нар тэгэхээр намхан ийм тэндээс нэг хэдгээ юм босч ирээд за гэж хичээл орж ирсэн. Тэр л их тусалтай. Тэгээ найз нартай өстө баярлалаа. Тэгээд сайн сайхан бүхнийг хүсье. Найз нартай бүгдээрэнд нь хайртай шүү. За нийт ангийнхандаа цугларсан бүх ангийнхандаа маш их баярлалаа. Бүгдээрээ 30 жилийнхаа уулзалтыг үнэхээр сайхан тэмдэглэж байгаа бүгдээрээ. Би энэ ангийг 2 дугаар ангиас нь авсан. 1-р ангид нь давчмаа гэж багш авчаад хичээлээ эрхлэгч болоод би тэгээ 2 дугаар ангиас нь аваад 4-р анги төгссөн. За энэ манай энэ хүүхдүүд бол маш хүмүүжлтэй, тийм эвсэг, ерөнхийдөө бие биендээ их тусрах тийм сайн хүүхдүүд байдаг байсан. Бага ангидаа одоо нөхдөдөө их тусалдаг. Тэр чанараараа ерөөс ангийнхан сурлагаар хоцрогдол гардаггүй. Одоо бие биендээ маш их тусардаг ийм хүүхдүүд байсан. Тэгээд манай ангийнхан бага ангид байхдаа ер нь Монгол хэлний олимпиадад сургууль болон аймгийн олимпиадад одоо дайраж
Гэт манай аймгийн олимпиадад оролцож байсан. Бас тенсман гэл манай хүүхдүүд нь монгол хэл талтай багын гэдэг маш их тийм авьяаслаг хүүхдүүд байсан. За энэ хүүхдүүдэд хандаж маш их баярлж байна. Багш нь бол дандаа шавнараараа бахархаж явдаг. Манай хүүхдүүд бүгдээрээ ажил амьдралд тогтцсон. Маш сайхан амьдарч ажиллаж яваад маш их баярлж байна. Тэгээд улам цаашаа одоо өөрсдөө хоорондоо холбоотой ямар ч юм дээр сайн муу ямар ч юм тохиолдсоо одоо тэгээд бие биендээ тусалдаг хэвээрээ ийм явж байгаад маш их баярлж байна л гэж хэлж байна. За тэгэхээр өнөөдөр миний энэ хайртай шавнырын маань 30 жилийн дурсамж тийм сайхан өдөр болж байна. Тэгэхээр би энэ ангийг бол 5 дугаар ангиас 8 дугаар анги төгсөл өдөрж байлаа. Тэгээ энэ анги маань миний 6 дахь төгсөлт. Би нийт 11 анги төгсгсөн. 6 дахь төгсөл. Тэгээ энэ анги бол маш их эвсэг, хөдөлмөрч, бүтээлч, хоорондоо бол маш их эвзүүтэй, найрсаг, тэгээ их спортлог тийм сайхан анги байсан. Тэгээд энэ ангийн хүүхдүүд надад одоо үрд ингээд сайхан дурсамжийг үлдээгээ явсан юм байгаа юм. Тэгээд одоо бол одоо хоорондоо эвсэг одоо уулзалтанд бол одоо өнөөдөр их сайхан хамт олноор ихэнх нь одоо энэ уулзалтандаа хүрсэнсэнд бол ангийн багшаа өдөр баяртай байгаамаа. Би бол хүүхдүүдээс гол нь хамгийн гол нь юусэн хичээлд нэлрөөсийг шамдамхай өөр юу хичээлийнхэн даалгаврыг өдөр тутам хийдэг. Биеийн дааж одоо мэдлэг олж авах энэ талаар нь бол маш их зөвлөгөө өгч ажилладаг байсан. Тэгээ гэртээ аваачаад одоо хүүхдүүдийн шүнжим конкурсууд гэртээ бэлтжижсэн. Шөнөөрөөс унтуулахгүй нойргүй суулгаал уншуулаад тэрний хэрээр өнөөдөр энэ зөвхөн энэ ангид надад одоо 80 хүүхэд миний Оросны юугаар конкурс гэж гадаад хэлний мэргэжил эзэмсний 5 нь бол энэ ангид байгаа. Эдгээр хүүхдүүдийн би конкурсууд гэртээ аваачаад шүнжин нойргүй бэлдээл ерөөсөн 7-10 хоногор бэлдээл тэгэл конкурст бол тэргүүн бариудыг нийслүүлээд оруулаад тэгээд дуртай мэргэжлийн эзэмшүүлж байсан баг. Тийм. Намрын тэр өдрүүдийг одоо ч би сайн сандгаа. Бүх юм өөрт нь нахадсан тэр бяцхан хүүгийн зүрхэнд итгэлийн очийг анх хасаасан ингээд сурагч боллоо гэсэн үг эгээл том болчихсон мэт санагдсан одоо ч чихнээ тод үлджээ. Намрын ийм л өдрүүд адилхан мэт алсравч алдаа онооны нарийн зүрэг дээр алдаж ишвэ гэж аавын олон хүүхдүүдийн араас зовсон хорон бүр тань амар байгаагүй би мэднэ. Амжилт ололт, ажил хөдөлмөр, ад жаргал, амьдралын үн цэн энэ бүхэнд үргэлжид бахархах таны минь гавья. Намайг хүн болгон хүмүүжүүлсэн багш нартаа баярлалаа. Сайн байцгаана уу манай ангийнхандаа 30 жилийн баярын мэнд хүргье. 1-р ангиас 8 жил нэг анги сурсан бид хэд гоё нэг анги хамт олон юм шүү. Үргэлж бие биенээрээ бахархаж явдаг шүү. Найзуудаараа бахархаж явдаг шүү. Та нартай хайртай шүү ангийнхаа. Багш нартаа баярын мэнд хүргье. Сууж яснаас хойш 38 жил өнгөрч. Гаднаас 8 дараа төгснөөс хойш 35 жил гэдэг юм сайхан он жилүүдийг үджээ. Тэгээд энэ хугацаанд бүхэн энэ гэх юм аа 20 жил, 30 жил, 35 жил гэдэг бүгдээр нэг хавуулаа зурж энэ баярыг сайхан тэмдэглэж өнгөрүүлдэг боломжтой болсон. Өнөөдөр ч бас манай ангийн маань хавуулаа зурж бүх сэтгэлээрээ зурж энэ өрөө ингээ хамтдаа
өнгөрөөж бод миний хувьд өсвөгийн баяртай байна. За ингээд та бүхэндээ басан сургуулийн дурсамжийг хэлцэж энэ хоёр өдөр сайхан инээдээр дүүрэн дурсамжаар дүүрэн сайхан байх тухай гэж өрөөё. Ингээд энэ арга хэмжээг нээсний мэдж ирэх онгыг өргөн барья. За. Ангийн хахалгыг гөлхөн халаа амдрайхан насаа үлдээл баяртай Тохойдороо дэлхий шиг санагдаа Цэнхэр ширээндээ дахиад суухгүй Торх шиг зөөлхөн самбар дээрээ цагаахан сэрдээ дахиад бичихгүй Ангийн хахалгыг зөөлхөн халаа амдрайхан насаа үлдээлээ баяртай За энд өнөөдөр хуран цугласан шавь нартаа энэ өдрийн мэндийг дэвшүүлээд маш сайхан бахархалт өдөр болж байгааг тэмдэглэж байна бид нар. Тэгээ багшин бол ерөөсөө шавь нараараа үргэлж бахархаж явдаг. Миний шавь нар одоо ажил амьдралын замаа бүгд олчихсон, бүгд ажил амьдралынхаа сайхан замд явж байгаа. Одоо тэгээд багшигаа инста маш их баярлуулж бахархалтай сайхан ажиллаж яваад нь багшин их баярлж байна. За та нар нь өглөө болгон нарны сайхныг өгтөж өдөр болгон хүний сайхантай учирч яваарэ гэж өрөөё. Найзуудтай бүгдээрэнд энэ орон минь хүргэе. Хүний нөгөө нэг нөхөрлөд гэдэг бол ерөөсөө хар нятхаас эхлээд насан турш хамт явдаг. Эцэг эхээс илүү, үр хүүхдээс илүү би тэгэхэд найз нөхдөдгөө ер нь энэ хорог ер нь туудаг гэж боддог. Тэгээ багын амд нөхөд, багын найз нөхөд гэдэг бол хүний бүр ингээд хамаг зүрхэнд оршсон тийм найз нөхөд байдаг. Хизээч би нэг мартахгүй. Бид нар одоо ингээд нэгэн жил сурсан хүүхдүүдээ хөтлөө одоо сураад хайгаад байгаа үстэй. Тэгээ ерөөсөө яг тийм байдаг. Тэгээд бүх найзууд дааж жаргад эрүүлийн хамгийн сайн сайхныг хүсье. Манай хар хорин ч ер нь хүнний луу дотоос эхлээд 40 хотын тойрог хар хоринд байд юм байна. Тэгээ тийм их авшигтай газраас бид бүхэн чинь ингээд төрж өсөж өдий зэрэгтэй явцгааж байгаа хүмүүс юм байна. Тэгээ нутаг орны авшигч байдаг байх бид хэд одоо бүхийн юм ингээд айгүй сайн сайхан ингээд явцгааж байгаа гэж би бүр ингэж бодож нутаг орондоо ч гэсэн залбирч явдаг. Тэгээд ангийнхаа найз нөхөд багштаа бүгдд нь эрүүлийн хааж жаргал хамгийн сайн сайхныг хүсье. За тэгээд тулгацгаах уу. За манай гүрүү ойрхон хэлсэн өсвөрийн За манай хоёр менежер ширээ суугаа хөвгүүд анхааралтай сонсоорой. Үсний боолтаа өдрөөр гөрөв. За энэ аваад ирсэн. Гүүгээ тараа надад авчирч ирсэн шүү дээ. За хоёр. За ой. Баяртай ширээ тоо. Би надад аваад ирэх юм шүү. Сасна хурсан сүнс мэнтэвэ Сэлхэр илгэдэг нууцхан шинэ Бодлоос минь төн халан үлчин Болдоггүй бүхэн хөнгөн хөдлөн Сасна хурсан сүнс мэнтэвэ Сэлхэр илгэдэг нууцхан шинэ Бодлоос минь төн халан үлчин Болдоггүй бүхэн хөнгөн хөдлөн жил болсон байна. Уул цаг 30 жил болсон мөний дотор байгаа. Тэгээд та бүхэндээ энэ сайхан өдрийг мэндийг хүргье. Хамтдаа сайхан баярлцгаая. Орой чиглэлээ уучлаарай. Ангийнхандаа 30 жилийн ойн баярын мэнд дэвшүүлье.
бид бас 1-р ангид элсэн ороод 1987 онд элсэн орж одоо 1995 онд одоо 8-р ангийг төгсөж бид нэр тэрнээс хойш бол одоо 30 жилийг үдсэн байна. Тэгээ энэ одоо уулзалтыг зохион байгуулж байгаа нийт одоо найз нартаа маш их баярлалаа. За мөн бас манай анги одоо байнга ингэж биеиндээ тусдсан болж биеийнхаа жаргал зовлон хуваалцаж ингэж явдагт бол миний хувьд маш их бахархалтай баяртай байдаг. Тэгээ өнөөдөр бас энэ уулзалтынхаа үеэр нэг зүйлийг онцлмаар санагдлаа. Бидний дундаас бахархах зүйлтэй хүмүүс маш их байна. Өнөөдөр бас одоо ангийн дарга Жаданбагийнхаа бүтээн байгуулсан одоо бүтээн байгуулалтанд бид нар одоо очиж зураг авахулж тийм Монголд одоо нэг байгаа тийм хамгийн өндөр далбаанд одоо очиж хүндэтгэл үзүүл зураг даруулж ингэж бид нар бас дурсамж бүтээлээ тэгээ найстаа маш их баярлалаа. Хамт олноор нь бахархаж байна гэж бас хэлмээр байна. За тэгээд манай ангиас бол одоо бүгд өөрийнхөө ажил амьдралын одоо хүрх мөрөөдөл зорилготой бол хүрсэн гэж миний хувьд боддог. Бүгдээрээ амжилттай салбартай амжилттай яваа. Тэгээ та нараар бас байнга бахархаж явдаг шүү гэж хэлмээр байна. Тэгээ энэ ташрамд бас хорлоо өгчтэй маш их баярлалаа. Бид нарыг бас тэр хар багаас одоо эрдмийн энэ одоо аянд хөтлөж тэ бид нарыг бас нэгтгэж одоо хамт олон болгож ингэж хөгжүүлж өгсөн маш их баярлалаа гэж багштай бас хэлмээр бас хайртай шүү. Тэгээ цаашдаа бас бид нар 35 жилгээд бас хийн тэгэхээр энэ бүрэлдэхүүнээр байгаасаа энээсээ олоолаасаа гэж хүсэж байна. Тэгээд та бүхэндээ 30 жилийн баярын мэнд хүргье. За бүгдөө сайн явцгааж байна уу? Сайн явж ирцгээе үү? Бүгд нь энэ өдрийн орой мэндийг хүргэж байна. За би ингээд танаа ангид 5-р ангидаа ирж байлаа. Хангуугээс. Доод сургуулаас. Тэгээ хорхийн сургууль гэдгээс доод сургуулаас шилжиж ирээд. За намайг шилжиж ирсэн өдөр Дэнсмаа огш самбарт гаргаад тэгээ шууд авиасаа үзүүлгэсэн. Тэгээ би одоо тавханд авиасаа үзүүлье. За. 5-р ангидаа дуулсан дуугаа дуулах гэж байна. Тэгээ самбарын өмнө гаргаад тэгээ одоо энэ дууг л дуулсан да. Миний цагаан залаа цусланд хужиртын цагаан залаад сурсан дуу. Тэгээ одоо мартдаггүй. Тэгээ тэндээс үгийг хайгаад аяар нь одоо аяар хайгаад бас дуугаа олохгүй байгаа. Тэгээд би буруу сурцсан юм аашиг. За тэгээд энэ смагш авиасаа үзүүлэхээр шууд нэг дуу одоо цээжинд ороод дуулсан да. Та бүхэндээ энэ дуу дуулсан доо. Коцасия, икотикот подгасо. Коцасия, икотикот подгасо. Адио моя кухарья, кто сан дома канкункот. Коцасия, икотикот подгасо. Одоо энэ дуугаа Лаос хэл дээр хайж үзэж байгаа. Тэгээ Индонез хэл гэсэн Индонез биш байна лээ. За тэгээ бүгдээрээ сайхан баярлалаа. Бүгд нь 30 жилийн баярын мэнд хүргэе. Үзэгчдээ ням гарагийн өчийн мэндийг хүргэж байна. Гэрэлтэй цонх хөтөлбөр энэ өчийн дугаараа хошин шогийн булангаараа эхлүүлж байна. Ингээд инээдмэн дэлгэцээ хүлээ авцгаая. Сайн байцгаана уу? Өнөөдөр бидний 30 жилийн уулзалтын 2 дахь өдөр болж байгаа. Тэгээ өнөөдөр сайхан өмнөх 30 жилийн дурсамжаа ярьцгааж, хөөрөлцгөөж 2 дахь өдрөө өнгөрүүлж байна. Ер нь хүний амьдрал гэдэг бол одоо туулсан зам, үлдээсэн мөр, үлдээсэн дурсамжаараа хүн бол амьдэрдэг байгаа. Тэгээ бид нэр сайхан 30 жилийн өмнө үнэхээр сайхан дурсамжуудыг үлдээсэн байна. За би багтаа бол балетер хичээлдэг байсан. Боксор хичээлдэг байсан. За окей. Одоо мөсөн гулгуураар бас хичээлдэг байж байгаа. Тэгээд амжилтыг бол олоогүй. Тэгээд
Манай Дэнсмаа агшил намайг тэр чиглэлийн спортоор ерөөсөө явуулаагүй. Oh my god! Wow! Эрдэм намын мөрлөхөө гэсэн. Тэгээ би 10 жилийн алтан медальтай төгсөөд дараагаар нь Харвардын их сургуулийг төгслөө. Одоо Англи, Япон, Орос, Солонгос, Хятад гээд яг үндсэн 5 улсын хэл оронд уулзсан. Хэлтэй. Stop it. Get some help. Та нарт яг та мэ хүн ярьж байгаа ч чимээг байгаа шүү дээ. За ингээд дараагийнх нь ярьж болий зүгээр. Энэ ярих төвхтэй хүн ярихгүй. За тий. Миндэр шиг олон сургууль соёл төгсөөгүй. Тий. Гэхдээ би дараа 5 жилийн дараа бас ингээд нөгөө олон юм яриад ингээд ярьж чаддаг болцсон байх. Олон сургууль төгссөн байна байх. Тэр олон сургуулаа төгсчин тий. Тэгээ хоёулаа хамт дэвшин заа юу. Тий. За ингээд өнөөдөр 30 жилийн он баяраа игээд бидний гоё нөө сайхан байгаль агаарт. За. Тэгээ хөгжилтөө дурсамж хэр юу ах уу баярмаа. Нөгөө бидний нөгөө баг багт нөгөө тэр сансар ороноос нөгөө юу яадаг гэсэн юм бэ? Па затус явдаг гэсэн юм шаар. Тэгээ баярмаа тэр ямар шаардлагагүй хонцоо суучдаг гэсэн. Нөгөө хатус ингээд нөгөө сансар ороороо буцаж яваад 2-3 ингээд явчихна. Тэгээд нөгөө цүнх хамгийн гол нь донслоод айгуу гоё ийм замтай. Тэгээс та нөгөө цүнх мөнгө шитэл хоёулаа тэр ард нь хамгийн тэгжил кайф авдаг тийм гоё үед байсан. Тэгээд тэгэл хитэн би нэр гоё ингээд нөгөө баярмагийн төч ингээд юм яриад буцаж намайг үргэж яриад ингэсээр өдрийг авдаг гэсэн. Тийм л гоё хүүхэд нас минь дурсамж байна да. За дараагийн. Энэ цугласан бүх сайхан ангийнхаа октоо төвгүүд багштаа бүгдд нь баярлалаа гэж хэлье. Тэгээ миний одоо ангих хүүхдүүдийн дунд хөгжилтэй юм яг үндэ бодохдгүй байна. Гэхдээ хүүхдүүдийнхээ ярьж ирснийг сонсохоор айгүй гоё байгаа байхгүй юу? Сахилахгүй байсан л гэн тэр бүгд дурсамжийг сонсоод их гоё байгаа. Тэгээд Дэнсмаа минь бас нэг дурсамж ярьсан. Чарга гэдэг юу их гулгадаг байсан байхгүй юу? Тэгээ чаргаар их гулгадаг. Манайх чи ингээ 2 дугаар оны ардталт байдаг. Аргашаа шууд гараад гулгадаг юм байсан. Аав минь нэлээ уран хүн байсан. Тэгээд Дэнсмаад минь чарга хийж өгчээсэн юм лээ. Анх удаа тэр чарган дээр сууж гулгаж нүрээ халзалж урж исэн гэд ингээ гоё дурсамж байдаг байхгүй. Тэгээ миний бодлоор бол хичээлийн тараал гүүрээрээ гараад тэгэл шуудуу гэж байдаг байсан. Тэр шуудууны даавар ороод таргалах гэж байгаа гэл талах ус хоёр идэл тэгэл бурхан болоод даваа хүүтэйгээ эдэр ноцолтоод задлтоод тэр талхыг устаа олж идэл эдэр тэгэл гүйж агаал хойшгоо ингээл 2 дугаараа 3 дугаараа гэж явдаг нэг хэсэг хүүхдүүд байснаа. Одоо бол сайн санаж байна. Тэгээ энэ бүгд найзуудаа бүгдд нь эрүүл энх аж жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Дараа гуйлгуулахгүй шууд ирнэ. Айлтгүй. Хамаг Монголын халуун тулганд эвийн гал дүрлзэж байвал дэлхий багдаж мэхийн дээр нь мэлтийсэн тэнгэр нь багтана. Монгол тулгадны зүүн эрхэм улаан золот монголчуудаа зориуллаа. За ахын нэргүүн төрсөө төр. Тий, дарамжуун нэргүү гэдэг юм аа намайг тий. Энэ ангид би чинь 87 оноос хойш ингээл хамт олонтойгоо л хөгжлөө тий. Би мэддэг хэдэн оноо л хэлж байгаа шүү дээ. Тий, хамт олонтойгоо ч одоо баярлж байна. Боргоо баян дуулгоёрдоо баярлж байна л гэж. Өөр хэлэхдээ ийм сайхан хангаад ийм сайхан хамт олонтойгоо хож байгаа одоо би дэндүү хөөрлж байна өө. Бүгдөөд найртай шүүлгий. Танд урлагийн авьяас бас их айхтар өндөр юм шиг байна. Тэгээ болж өгүүлэг дуулчмаар л энэ бас. Яа тийм дуулч. Одоо баатар төсөг уус тэгээ утган тийм юм байгаа шүү дээ. Ер нь бол шүү дээ. Энэ хүний амьдрал шүү дээ. Тэгээ биз энэ бүгдээр халаан байхгүй юу? За тэгээ дахин өөр явах тий.
Сайхан аавын тухай нэг айдууны минь төргийа. Бүгдээрээ нийлээд түрээрээ. Даашин төрхий газар өрөө. Хамархан штэ. Дөрсөн нутгийнхоо таалашээ. Төвшин аавынхаа сэтгэлийг түлсэн гавьяа дөлшиг тонч дандаа явах ёсаа. Ер нь таны хувьд их үнэт зүйл гэж бодож авдаг. Үнэт юм чинь юу вэ? Ягаад ч юм бид нар цаг хугацааны машин суудсан юм шиг одоо энэ бага насны дурсамж дээр өчигдөр сайхан инээлдэж хөгжөөд ингэ явж байгаа гэдэг бол гоё байна. Тэгээ бид нар бол ингээд одоо бага насны юм яриад одоо төрхөн ч гэсэн бас нэг энэ амьдралын стрессээ салцгаагаад ингээд хамтдаа суугаад хамтдаа инээлдэж сууж байгаа гэдэг бол хамгийн гоё. Энэ амьдралын алаан дотор явсан хүн. За ингээд ангийнхаа найзуудад хамгийн сайн сайхныг хүсье. Би тэгэд ингээд 5 жил тутамд ингээ уулзж байгаа ч гэсэн 5 жил бол маш хурдан өнгөрдөг. Эргээд ингээ бодоход 5 жил ингээ хүний амьдрал 5 жил гэдэг чинь урт хугацаа. Гэтэл би тэгэд ингээ нэг л мэдхэд одоо ингээ дараагийн 5 жил ингээ хол байна да гэж бодож итэл юу юу л 5 жилийн дараа уулзцолцсон байдаг. Уулзах болгондоо бүгдээрээ догдолж баярлаж хөөрч ингэж уулзцааж идэг. Тэгээ би энийгээ сансан сэтгэлээр хүүхэд насныхаа тэр одоо хүүхэд үедээ бид нар ямар байсан яг тэр сэтгэлээрээ би тэд бие бинийгээ харж уулзч байгаа. Хизээч би тэд бие биендээ ихэрхэж яаж тэгнэ гэж юм байхгүй. Яг л нэг найзын сэтгэлээр тэгж явцгааж идэг. Тэгээ бүр ангийнхаа найзууд хамгийн сайн сайхныг хүсье. Тэгээд энэ жил хамт ирсэн хорлоо багштай бас урт насалж удаан жаргаараа олон жил бид нартайгаа ингэж уулзаж яваарай. Дараагийн уулзалтаар ч гэсэн багш таныг дагуулад явна шүү. Тэгээд багштай хамгийн сайн 3 багштай бас эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Ангийнхаа найзууд ч гэсэн найзуудынхаа амьдралд ч гэсэндээ эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Юугаар тутахгүй яваагийн шалтгаан бол энэ хэд байгаад л гэж боддог шүү дээ. За ангийнхантай уулзаад үнэхээр сайхан байна. Би бас нутгийн маань тэр үлийн салхи манай ангийнхныг нэгтгэхэд хамгийн чухал үүрэг гүйцэтгсэн гэж боддөө штэ. Нийтээрээ даарж яхаар нэгэн даар гэд биенийхээ нөмөрт нөөлөгт одоо нэгдүгээр хороо руугаа явдаг байлаа. Тэр бас бид нарыг нэгтгэхэд бас их үүрэг гүйцэтгсэн баг. Урдаан гараад. Тэгэхээр ямар ч юм тэр хүн урдаан гарах нь гараад ардаа ингээд цувраад даарахгүй явна гэдэг бол хамгийн их чухал байсан. Тэгээд манай айгу цөөхөн банд нартай байсан. Охтууд нь айгу том биетэй байсан болохоор нөгөө ангийнхан айгу айдаг байсан гэж одоо ярьдаг байхгүй. Тэр үед бол бид нар тэднийг айлгаж байгаач гэж мэддэггүй байсан. Тэгсэн чинь одоо ингээд хизээ хойно ярихлаар танангийн охтууд амар том биетэй байсан. Бид нар амар айдаг байсан гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр бас нөгөө ангийнхны тийм айлгадаг байсан байгаа юм. За тэгээд ангийнхантай Очдоор хэдүүлээ ханин масаж уулзч одоо маш их баяртай байна. Тэгээд бүгд ингэ цуглаасаа олоолаа сайхан байна. Тэгээд нэг найзаагаа дурсчихсан санагдлаа. Манай ингээ нэг залуу даваагүй гэдэг манай найз. Бидний хамт олон хөлтэй залуу байсан. Эдгээр их нэг хөлжсэн. Би ангиараа нэг цагаан сараар нэг айл гэсдэг. Тэгээд одоо дурсахад жадамагийн дээр очиод тэр чинь хөлтүүдэд бууж игэн хүндлээ. Тэгээд бууж игэн тэгээд нэг 10 төгрөг өгөөд тэгээд дараа нь манай дээрээ тэгээд би ээжтэй эднийх 10 төгрөг гэсэн ингээд хүүхдүүд бүгдээрээ ингээд 10 төгрөгтэй болоод тэгээд талигч даваагүйн дээрсэн чинь манай хүн бууж игэн зэгчээл жүрж ундаа өгчээл тэгсэн чинь ээж аав нь маахгүй тэгсэн чинь нөгөө хамт бидтэй айл гэжсэн тэр мөнгөө би тэдэд буцаагаад тараагаад өгсөн. Тэгээд би
ээж аав тэр мөнгөнд манай хүн төгсөн болоогүй болоо гэж боддог. Тийм л гоё байлаа. Тэгээд дурсахгүй гахаартай. Тэгээд бүгдээр нь хайртай шүү найз нартай. Тэгээд дараа энэс олоодаа уулзцаая. За баярлалаа. За ингээд ангийнхандаа маш баярлж байна. Энэ өдрийг ингээд одоо 2 өдөр ингээд сайхан хэдүүлээ багийнхаа дурсамжийг яриад тэг ингээд хөөрөлдөд ингээд сууж байгаа. Үнэхээр сайхан байна. Тэгээд ангийнхаа андуудаа аж аргал хамгийн сайн сайхан үгсээ бүгдээ эрүүл байхад одоо тэгэл бүх юм бүтэн эрүүл аж аргалтай байгаарай гэж өрөөё. Тэгээ 35 жилийн одоо манай хар оронд байгаа хүүхдүүд зохион байгуулна. Тэгээд бид тэгээд өглөө хошигноод ярьж байгаа цайны цагаараа за бид хэдий хөтөлбөр арай өөр шүү, ингэхгүй шүү. Шууд ингээд нутагтаа очиод бүгдээр хөрвөл төрсөн нутагт нь хөрвөөлгөөл тэгээ хоошоо шалтан өрөөн тий. Тэгэж шалтан өрөөн. Яаж төрсөн яг тэрүүгээрээ л хөрвөөн. Тэгээ нэрчүүд яах вэ тэр чинь. Тэгэж харахгүй ш нутагт ерөөсөө тэггүй ш. Эвэдээ гэж хүлээгээд авна. Ороогоо л авна. Сайн бодороо. Тэгээ хөтөлмөр маань их сонин содон байх болно. Тэгээд 35 жилийнхаа аагаар хідүүлээ сайхан уулзъя. Хэрэгжүүлэх хүслээ би юм байгаад баймаргүй энэ ч удаан баймаргүй хэрэгжээс буцмаргүй хэрэгжүүлэх хүслээ би юм байгаад баймаргүй энэ ч удаан баймаргүй хэрэгжээс буцмаргүй Зүртэл бусын үзэл бодол тааруулж